уурхайн бүтээгдэхүүний экспортын хэмжээнээс харахад сүүлийн жилүүдэд эдийн засаг экспортын гол тулгуур байсан нүүрс зэсэд байраа өгөх хандлага ажиглагдаж эхэллээ. Өнгөрөх жилүүдэд экспортод эзлэх нүүрсний хувь 40 байсан бол өнөөдөр 20% руу орчихсон. Тиймээс цаашаад экспортын хэмжээ эдийн засгийн өсөлтөд гол нөлөөлөх ашигт малтмал нь зэс байх магадлалтай юм а. Гэвч зэсийн үн өсөх хэсэг нь эргэлзээтэй байгаа юм. Улсын төсвийг өгчдөг зэсийн үн онгарсаар таагүй нөхцөл байдал байна. Төсөв төлбөрүүлэх орлогыг бүрдүүлэхдээ 1 тонн зэсийн дунджаар 8152 ам$-аар тооцсон байдаг. Гэтэл өнөөдрийн байдлаар зэсийн үн 6892 доллар төрж 1 тонн зэснээс 1260 долларын зөрүү гарч байгаа юм. Өөрөөр хэлбэл энэ 15-16 хувиар буурсан үзүүлэлттэй. Харин зэсийн гол үйлдвэр болох эрдэнэ үйлдвэр татварын ихэнх хувийг бүрдүүлдэг. Гэтэл зэсийн үнийн уналт нь ашигт малтмын нөөц ашиглахны төлбөр төлж чадахгүй хүрчихсэн байна. Онгарсаар 3-р сараас зэсийн үн 5 хувиар урч эхэлсэн улмаар 7-р сард 15-16% ханшийн уналт үүсгэж байгаа. Тиймээс 1-р өдөрт 1 тонн зэс 7927 ам$ байсан бол 2-р өдөрт 7145 ам$ болж буурсан байнамаа. Тэгэхээр энэ оны эхнээс миний ойлгож байгаагаар 94-5 сар хүртэл зэсийн үн бараг тогтмол буурсан до 18000 бараг 7200 хүртэл буурга да. Тэрнээс бас жаахан ингээд аажмаар өсөж байгаа юм байлээ. Тэгээ судлаач янз янз л хэлж байна. Зарим нь одоо ингээд 72300 доо тогтох байх гэж байна. Зарим нь одоо 7900 зөвшөөрч байгаа. 8100 болж байгаа гэдэг дэлхийн одоо бол санхүүгийн байгууллагууд бие даасан шинжээтд бол янз янзаар ажиллаж харж байна л да. Тэгээс тэрүү санаж байгаа 1998 онд зис одоо хамгийн доор хамгийн одоо доод хэмжээнд 1300 доллар тонн хүртэл унсан шүү дээ. Тэгэхээр тэгээд тэрнээс хойш л өсөж байгаа 8000 9000 баг 10000 төглөө шүү дээ. Тэгэхээр одоо ингээд миний ойлгож байгаагаар бол энэ тийм бууралтын мөчлөгт явж байна. 2013 оны эхний 7 сарын байдлаар уул уурхайн бүтээгдэхүүний нийт экспортыг авч үзвэл нүүрс 25.3%, зэсийн бажмал 20%, төмрийн хөдөр 16.2%, газрын тос 10.6%, алт 8.3%, жонш 5.2%, цайр 3.3%, бусад бүтээгдэхүүн 11.1% эзлэж байна. Үндэсний статистикийн хорооны мэдээлж байгаагаар эхний 7 сарын байдлаар Монгол улсын гадаад худалдааны нийт бараа бүтээгдэхүүний эргэлт 6 тэрбум ам$ төрж өмнөх оны мөн үеийнхээс 7.2%-аар буурсан зүйлтийг заажээ. Дээрх үзүүлэлтэд уул уурхайн бүтээгдэхүүний экспорт 418.3 сая ам$ багасн гол нөлөө үзүүлсэн байх юм а. Тиймээс сүүлийн жилүүдэд эдийн засгийн экспортын гол толгор болоод байсан нүүрс зэсийн ханшийн уналт нь цаашид өсөх хэсгээс төсвийн бүрдүүлэлт бүрэн хамаарх болоод байна. Хэрэв ханшийн уналт энэ хэвээр үргэлжилсээр байвал төсөв тотгол хийх тухай зайлшгүй ярих болно.